За. Эрчим хүчний салбарын яг өнөөгийн бодит байдлыг нэг тоомлоод харуул. Жилээс жилд хэрэглээ нэмэгдсэн. Тэр тусмаа гадаадаас худалдаж авдаг хэмжээ, гадаад улс орноос хамаарл гадагшаа валют төлдөг нөхцөл байдал нь бүр ихтчихсэн. Ер нь энэ өөрөө нэг тийм үн бодлогын хувьд зах зээлийн харилцаанд байтугай ойртойчгүй 30 жил улс төрийн арга хэрэгсэл болж явж ирсээр байгаад 30 жил улс төрийн арга хэрэгсэл болж явж ирсээр байгаад энд ямарваа нэгэн гадаадын хөрөнгө оруулалт байхгүй ер нь бусад бизнесийн оролцоо байхгүй болчихсон. Бүр явсаар явсаар байгаад энэ нь зөвхөн нэг эрчим хүчний асуудал биш. Одоо энэ Улаанбаатарт байгаа түгжрэл, утаа эдгээр чинь бүгд эрчим хүчний дутагдлаас гарч байгаа. Уг нь хөгжлийг хөвгөтж, хөгжлийг төрүүлээд ширч явах хостой энэ эрчим хүчний салбар байна. Хөгжлийг боомлогч болоод хуурчихсан. Тэг яг ийм л нөхцөл байдалтай салбар өнөөдөр зогсож байгаа. За ямар ч бас нэг гал алдахгүй явж байгаагаа бид нэр гавьяа гэж тал талдаа боддог. Гэтэл энэ чинь өөрөө хөгжлийг урагшин чирч явах хостой, ухтаж хөгжиж явах хостой салбар. Бүр нийгмийн олон асуудлуудынхаа ихсүүр яг эрчим хүчний энэ салбартаа ингээ холбоотой болчихсон. Ийм л нөхцөл байдал. Одоо яригдж байгаа төслүүдийг яг харуул нөгөө алдарт 5 дугаар цахилгаан станц нь одоо сурагч байхгүй. 5 толгойн цахилгаан станц бидний улс төржилд олон зүйлээс болоод цаг алт тэр дахиад үн хувийнх нь болоод бусад санхүүгийн байгууллагууд орох боломжгүй үн тавьж байна. Олон зүйлээр цаг алтцаар байгаад нүүрсний цахилгаан станцын санхүүжилт гэдэг зүйл нь байхгүй болчихсон. Яг үүндээ Эрдэнэбүрэнгийн цахилгаан станц нь одоо явж байгаа ч юм шиг байгаа мөртлөө яг санхүүжилт нь яг эцэслэж шийдэгдээгүй байдалтай. Энд ингээд гой гой эрчим хүчний утгахгүй сайхан болчихно гэж байгаа мөртлөө яг бодиттой явж байгаа, бодиттой хөдөлж байгаа төсөл төр бүрэлжүүтэн байгаа мүү үү? Ер нь бол ингээд ямар ч байсан усаас хамааралтай зүйлс нь ортоос байхгүй. Нэг ийм л нөхцөл бай, бодит байдал одоо ийм л байна. Тэгээ гол нь одоо тэгээ цаашдаа яг яах юм бэ? За тэр их том либералчлал энэ төргээд үн чөлөөлөлт гээд их супер супер юмыг ярих байлээ тоо. Зүгээр ойрын үед ер нь энэ зах зээлийн харилцаа болоод жам ёсны харилцаа руугаа болж өгвөл бизнесүүдийг татан оролцох, болж өгвөл гадны хөрөнгө оруулалтыг авчрахын нөхцөл болцоог ер нь юу гэж харж байгаа юм бол тэр том либералчлал энэ төрлийн зүгээр болчих. Зүгээр л одоо нэг өөрчлөлт яг ямар зүйлүүдийн харагдаж байгаа юм бол. Хоёрдугаарт нь нүүрсэн дээр одоо үнэхээр юм төвхтэй байдал үүсчихэд байгаа шиг байна. Уг нь бол улс орондоо яриа нэг юм нүүрсний бассейнтэй юм орон байдаг. Тэгээд нүүрсээрээ юм хийж чадахгүй байсаар байгаад ийм байдлаар орчихсон. Тэр нэг атомын цахилгаан станц гээд уг нь дэвшилт зүйл ингээд яригддаг. Атомын цөмийн энерги. Манад бас түүхий олон зүйлүүд нь бас зарим талаараа анхдаг хэлбэрээр ч гэсэн байдаг. Энийн дээр ер нь эрчим хүчний яам цааштай бид нэр За цоолжсон сод харуулъя. Атомын цахилгаан станц гэсэн. За цогцлог шинэ асуултанд хариулъя. Ихэнхэн санал байна. За 5 дугаар цахилгаан станцын тухайд бол цогцлог шинэ юм юм байна лээ. Хотоос зөв дэш анхны наадлын газар авсан юм байна. А цахилгаан станц мань өөрөө хоёр хэн төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Цахилгаан эрчим хүч дулаан. Энэ дулаанаа 20 гаруй км нааш татаад дулаанаа бурлуулах тийм тараасгүй учраас ер нь ерөнхийдөө зогссон юм байна лээ. Шалтгаан, үндсэн шалтгаан. Тэгэхэд түүний дараа үеийн эрчим хүчний яамнууд дээр ямар шийдвэр гарсан юм бэ гэвэл ТЭЦ 5 гэхээсээ төрүүлээд ТЭЦ 3 өргөдчихё. Одоо байгаа яг хэрэглэгчтэй эрэлттэй байгаа дулаан цахилгааны хэрэглэлтэй байгаа хэрэглэгчтэй ойртойгээд ТЭЦ 3-ыг өргөдчихё 300 мегаватт өргөдчихё гэдэг ийм шийдвэр гараад явж байгаа. Аа би ч гэсэн эрчим хүчний сайд болоод энэ ТЭЦ 5-ыг ямар учиртай юу болсон талаар төгийн согч үтсэн, газруудын явж үтсэн. Би бас энэ удаатаа бол дэмж чадахгүй тэр тест тав гэдэг хуучин сонгод утгаар нь ийм аа. За цаашдаа яах вэ гэдэг ихлээр шулуухан хэлэхэд тарифыг индексчүүлэхээс л ундаа харахгүй. Үн нэмэхгүйгээр энэ салбар руу хэн ч хөрөнгө хийхгүй. Хувийнхан орохгүй бол дандаа төрийн нуруундар байна. Ийм л хүндрэлтэй байна. Одоо Улаанбаатар долооны сүлжээний тухайд ийм байна шүү дээ. Яг системийн хувьд аваад үзэх юм бол 100 төгрөөр үйлдвэрлэчихэд 42 төгрөөр зарж штт. Өртгийнх нь 42 төгрөгөр. Улаанбаатарын цаг дулааны хувьд. Энэ бол таны ярьж байгаа дээр 30 жил улс төрчихсөн энэний үр дүн мөн.
А бид нар бол өнгөрсөн жил нэг удаа тариф нэмэгдүүлсэн. Энэ удаадаа бол ямар ч осны эхний 6 сар харъя гэж байгаа. 12 сарын дундаас мөрдөж эхэлсэн өнгөрсөн оны. Одоо ер нь эдийн засгийн нөхцөл байдал гайгүй болоод иргэдийн орлого нэмэгдээд нэг жил гарантай явсны дараа энерги хүчний үнийг нэмэгдүүлэхгүй бол иргэдийн маань өөрийнх нь төлбөрийн чадвар их тийм бидний хүсэл хэмжээнд нэмэгдэж чадахгүй учраас юм. Харцсан байдалтай байгаа. Яг үнэндээ бол. За наадмын цахилгаан станцын талаар бол манай улсад бол тийм хөгжүүлсэн сайн туршлага их юм алга байна. Манай яам дээр бол эрчим хүчний эдийн засгийн хураалын эднэр дээр бол даалуур өгсөн судалж байгаа. Нэг зүйл ойлгомжтой байгаа нь эхний хөрөнгө оруулалт бол өндрийн байна. Урсгал зардал бага юм байна. Нэг Хоёрдугаард бид нар одоо нэг 100 200 300 мегаваттын нэг атом цахилгаан станцтай болчихсон тохиолдолд бас ганц станц цөөхний зовлон манай улс жижиг улс байгаа. Энэ цахилгаан станцыг ганцхан станцыг яахын тулд нүсэр бүтц хэрэгтэй удирдлагын чадвархас хэрэгтэй байна лээ. Тийм учраас энэ судалгаа дууссаны дараа та хөсвөл бид нар бичгээр энэ судалгааны хариултанд хүргэлээ. Атом цахилгаан станц. За одонгийн зөвхөөрөлөх шин тодруулж сууя. За та сая тэр дулааныг 100 төгрөгөөр үйлдвэрлээд 42 төгрөгөөр зарчихдаг гэж юм л дээ. Энэ үлдсэн зөрүүгийн одоо яг хин төлж байгаа юм болов? Тэр цахилгаан хэрэглэгчтэн магадгүй төлөх нь байна. Цахилгаан хэрэглэгчтэн жишээ нь одоо айл өрхөөр харьцуулах юм бол орон сууцнд амьдарч байгаа арай чинэлэг айл өрхийн дулааны төлбөрийг гэр хорооллын орлого багтаа айл өрхөн төлөөл явах нь штеп. Энэ удаа тэ зөв бодлого. Шин энийг гэхт ядаж тэр жам ёсонд нь зүгээр оруулъя л да. Орон сууцны айлын дулааны мөнгийг гэр хорооллын тэр орлого багтаа айл төлөх нь байна. Нөгөө талаасаа тэр тайлан дээр бас харагдаж ирсэн. Сэргээхт эрчим хүчийг нийт эрчим хүчний 9% нийлүүлээд 27% орлогыг буцааж авдаг гэд. Энэ тэгш ус энэ харилцаанууд чинь одоо яралтай өөрчлөлт хийх хэрэгтэй биш үү? 3 дугаарт нь тэр ер нь дэлхийн нийтэд нэг хүнд ногдох цахилгаан эрчим хүчний хэрэглээ гэдэг ямар ойлголт байдаг юм? Манайх ер нь хаана явдаг юм? Одоо хөгжил дэвшлийн бас нэг үүд. Санал юм да тий. За тэгвэл цойлсрын сайд хариулъя. За зөвтгөрл гүшүүнээ яг та зөв ярьж байна. Одоо дулаанд зохиомлоор доор бариад штэ. Тэр алдаглалын цахилгаан эрчим хүчнээс хэсэгчлэн хааж байгаа юм. Тэгэхээр гэр оролд байгаа иргэд бол орон сууцнд байгаа иргэдийн дулааны татаасанд оролцож байгаа нь шууд бусаар үн. Одоо орон сууцнд байгаа 50 м квадрат орон сууцнд амдирч байгаа айл жилдээ нэг 324 сая орчим төгрөг төлж байгаа. 8 сар дулааны халаалтын төлбөр. А ийм 50 м квадратын говийн орон сууцтай айл бол ойролцоогоос нэг 3.5-аас 4 тонн тэгэл шахмал төлшг хэрглэж байгаа юм. Энэ нь ойролцоо гарны 600 мянган орчим төгрөг болчих гэдэг. Тэгэхээр ийм зүйл бий. Тэгэхээр одоо гэр хоолд байгаа иргэд нь бол орон сууцнд байгаа иргэдээс орлогын хувьд илүү биш байгаа. Тэгэхээр орлого багатай иргэд нь илүү төлдөг, орлого ихтэй иргэд нь бага төлдөг. Таавал 5 минут хариулж байгаа шүү дээ. Асуулт 3 минут. А нэмэлт хариулт бол 1 минут. Нэмэлт асуулт 1 минут, хариулах хугацаа 1 минутаас илүү байна. Ажлын хэсэг хариулах юм уу? За, цоожилсруун сайт хариулъя. Цоожилсруун. За нэг хүнд ногдох цахилгаан эрчим хүчний хэрэглээгээр байна шүү дээ. Яг улс орнуудын хувьд бол яг тодорхойлсон гаргасны аль биесний статистик алга байна. Зүгээр одоо өмнөд хөрштэй харьцуулахад нэг хүнд ногдох цахилгаан эрчим хүчний хэрэглээ банах Монгол улсын хувьд бол 4.6 дахин бага байгаа. Хятад улс 2400 орчим гигаватт хүчин чадалтай. Манайх 1.3 гигаватт хүчин чадалтай.
Оршин холбооны улсаас мөн ялгаагүй нэг дөрөв дахин баг цахилгаан орчин хүчтэй хэрэглээтэй юм баг. За тэр ёо сэргээгдэхдээ ч одоо бид нар одоо ингээд хамгийн өрөөний орчин хүчний сайдрын хамгийн тулгааны өвчин хүндрэлцээс бүлээн 2007 онд сэргээгдэх орчин хүчний тухай хуулийг баталсан юм байл. Тэр хуулийн дээр ингээд яг ингээд тарифыг нь суулгаад баталчихсан шалтгаалаад энэ хөрөнгө оруулагч нар тэр одоо үнэнд баримжаалаад тэрэнд зориод хөрөнгө оруулчихсан юм байна. Одоо нэг талаас бол энэ хүмүүсийг бол энэ сэргээгдэх орчин хүчний 9 их хөлс рүү адлж байгаа. Эднийг буруутахаар бас алга Монголын төр өөрөө тухайн үед ийм нөхцөл байдалд орно гэдгээ тооцолгүйгээр ийм тарифуудыг баталчихсан байгаа байхгүй юу? 2007 онд. Айлууд энийг яхийн тулд айлууд дэмжих тариф хэлбэрээр төлөөд байгаа. Ийм шударгуус явдал бол байгаа нь үнэн. Гэхдээ энэ хүмүүсийг шууд буруутгаад одоо өгсөн таслах асуудал бол байхгүй байгаа. Миний тухайд бол энэ сая 40 жилийн дараа ярьсан нийтдээ 38 сэргээгдэх орчин хүчний тусгай зөвшөөрөл олгогдсноос одоо яг хүчинтэй байгаа нь 20 байна. Энэ 20-аас 9 нь бол ажиллаж байна. 11 нь бол тусгай зөвшөөрлөө авчихсан. Одоо ашиглалтанд оруулах янз бүрийн шатнтай явж байгаа иймэрхүү байдалтай байна. А шинэ одоо дахиад шинээр энэ 20-аас гадна 21-дхийг тусгай зөвшөөрөл өгөх юм бол одоо байгаа хуулиараа бол сонгон шалгуулалт зарлах ёстой. Ийм л байна. Гүүцэгээ тэр одоо таван толгой цахилгаан станц байхгүйгээс ч болоо 120 сая доллар гадагшаа төлж штий. Ямар сонирхолтой энэ таван толгой цахилгаан станц барьдгүй юм бэ гэж асуугаад штий. Тэгний дараа нь хариулах. За амглангийн адиас өнгөшөө.